Beyer müddetçe vereceği sakıncı, o hanıma müddetçe oğuzluğu salıncı, o çirin sakıncı, oğuzluğu şamdıncı, ama nasıl bu ha, altı sarım bursa. Өвөгөөс энэ онцгой сурдаа яавал бид нарт юм Монголоо сайхан болгож болох вэ тий? За уутмал маань үйл дамнуулж байна өөрөөсөө. Тэгээд яавал одоо ямар үйлэн зориул, ямар сэтгэлээр зориул одоо Монгол төмний минь үйлэн сайхан тэгшэр дэлгэрэх вэ? Төр ус минь одоо зөв төм олныхоо төлөө зөв сэтгэлтэй яаж тийм зөв сэтгэлтэй төрийн төшөлд байх вэ? Монгол төмний заяа баян яаж тгшрэх вэ? Эх орон газар шараа одоо элгэн төмний эх орон газар шараа нутгтайгаа амглан одоо үлдэх вэ гэдэг үүлийг яаж дамнуулж айлтгуулж байна? Жирэлгэн яаж Монгол төм эгзэл сотдох вэ? Нэг орос их тань сахаа. Эвтэрлэг овой онгомор тандаа сэтгэл Хүсэлдэ хороосон их бортон шамдаа байх нь боем нь буцаадад үүдэнд өнгөжилэн бүй утаа татмэд хасэтэн дагуулж эдэ юмуд үүлэглэж санаа чилээд байх нь энгэнтэд төвөн цагийн гэнэг залж төмөн олонд эгэл олонд бортог жалаа байгаа нь энгэн үчэрг малыш бэээм сэтгэлэм үлгүлж ухаамыг төмгө мунхог дарын шамдах мунхог Sen bunun ne kadar başarılı çıktı. Etim bu. Şuna kadar bu şubdurla kubudur. Dalatlar antada açılığa arın çağın boyundu. Bırtık oğu boyun zayant negin onun da hoçı. Ömürtün sun bazıqına çile duğun. Egim sen camın oğlu zayani mırtı. Oğlu kına manı kına oğlu. Oğlu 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 oğlu. Ömür sen en gün zan bozun. Bırtık zalım oğlu. Sana negin zıbda sayın oğlu şamduas. Hımın itet durdu. Монгол төм төмөйн зая даяр хотын чингэл даллагта мянган амгалан ашиг үжилтэй гэхэм чим хүмүн гомогчин орин дотроос орин олж үгин өнгөөс өрөөлэг таньхан цагт батчирулсуд айтаг залн бортогта дэмчил сайр бортыг залгаад бортыг үндилгэж явах яата мохогод ядвэн За юу гэж хэлж байгаа юм бэхээр ингэж шүү дээ. Одоо хүн бол их эгэл байх хэвээр маа. Бусдад их тусдаа тэмтэй сайн үйлдэл зорж бүтээж явах хэвээр маа. Хүний хүн бол хүний орчлонд амьдрахдаа тийм л үйлдэл бүтээх хэвээр. Тэгэхээр одооний хүмүүс бол дандаа илүү шундаг, илүү хүсэл дурладаг болсон болохоор энэ замлан ирээд байгаа юм гэж шүү дээ. Бидний өвгдөө цэнийг асандаа бид нар өвгдөөгөө уншихад хүртэл байдаг шүү дээ. Одоо газар шараагаа авахч зөвхөөгөө тухайн үедээ яад Монгол хүн ядуу амьдраагүй яагаад өсөж турж өхөөгүй юм. А яг л нүүдэлчин соёл иргэншлэрээ гоё амьдрал явж байсан шүү дээ. Тэгээс сүүлийн үед одоо яг энэ 90 оноос хойш ардчлалыг тийм монголчууд одоо ерөөсө буруу хөгжүүлсэн. Дээрээс нь нөгөө одоо дэлхийн зах зээл төлөлт хөл тайнгуудаал монголчууд чинь нөгөө нүдэн нэгдэл бүхэн дангаа шундаг болсон. Илүү шундаг, илүү одоо тэр яг нэг хүмүүсийн одоо тэр их юмтай болох юмсан, тийм юмтай болох юмсан, ийм юмтай болох юмсан гэдэг нь илүү хүсдэг болсон учраас Монгол төмний заяанд одоо энэ хар хатуу юм ирж байна. Хүн эгэл байх хэвээр төрийн өндөрлөлт байгаа болчроод ч гэсэн одоо эгэл байж аж хүн сэтгэлтэй байж аж хүн хүнээ хайр дээдлж аж их нутаг газар шараага хайрлж аж одоо өнөөдөр Монгол хүний заяанд бүтээн явах хэвээр маа. Тэгээгүйгээс болж одоо байгаль хэжигээ ашигтууллаа, баяа хангагаа одоо ухаж төнгөлөө ингээд одоо харийн балцруудтай арын өсвөлдөж ингэж хатуу үйлэнд шинэж одоо хатуу эдэн шинж ингэснээс болж ингэж Монгол төмний одоо заанд нь цэвэр сууж буртаг эзэллээ шүү гэдгийг л хөгнөгт өнгөрөөд Монгол өнгөрөөд ер нь бол хөрс зам болон залраад хилээд байгаа айлтгаад байгаа. Тэрийг л одоо тийм буртагтай балцруудыг одоо төрийн үйлнээс одоо ер нь бол холдуулах хэрэгтэй. Буртаггүй арын сэтгэлтэй хүн төрд гарч яж Монгол төмний заяа боёо тгшрэл гэсэн үгийг л айлтгаж байна. Адатом тарату тарута таян вожо ухамда узман вожо ухсая тугурта манан вожо хунда сан зугта мгулун болшан сун савар шугут тум тарур сун таминда хай тавад хой даавр сунин тендра сирвэл тумид элимин сан Таячин савар шугута залар сун сан юрул таэрэгтин эчэг тенгэрүүд наачам Энэхэн тэмүнчу хорумду тэмүн хүрдни түвшин их үүлэж царих хүрдна залж цаглышгүй хүрдни даяар отол чангалж байхам хөгөөгүнэ үүл мэлмэд ажигдах айтаа үүл арвчхнаа үрсмэн. За, тэлээ та.
санаа сайтны үйл явдрал дээр сайн зам том үйлч нөлөөгөө дэрхнэ, сайн нөлөө төхөөрөө өгдөг чулуулж байна. Аятай талдлаа үлсэд минь. Энийхэнтэй хөгөмдөг байна, хөгөмдөг элхэнтэй язгуур мэмшинд, яс тусаа мөрчин бүтөвтнүүдэд хөгөмг нь мөчөө зэгтэй дашхан байгуулгүй дээ үлсэд. За одоо ингээд нөгөө яс тусаа амьдсан одоо намаг дүнгийн өрсийг одоо газар их нутг газар шараа одоо төмөн олондоо ингээд ээлгөө хангаж байгаа энэ хатуу үйлтэнгүүдэд одоо өнөөдрөөс эхлээд энэ мөнх тэнгэрүүд одоо их хатуу үйл залах мэт ээ тэрийг л сайн бодоцгоогоороо гэж одоо төрийн төшөөд нар тэлж штэ. Монгол төмнийхөө өрсад эзэнтэй шүү дээ хөх мөнх тэнгэр гэдэг чинь одоо өрсөө өмгөөлөх газар шараа өмгөөлөх юм хөх тамхтай монгол өрсөд энэ дээр одоо хардаг эзэнтэй заяатаа шүү өнөөдрөөс эхлээд ингээд монгол төмнийхөө өрсадыг газар шарааныхаа төлөө хөх өгдөлчихсэн одоо дээгүүрээ үйл арын залж бүртгэтнүүдтэй тэмцэл хийнэ гэдгийг айлтгах гэнаа. За тэгээ талархлаа төмөн олон минь үйлэн дэлгэр үйлсний төвшөө аваарай монгол төмний заяа.